Монголын спортын хөгжил ямар шатанд яваа вэ? Спортын холбоодууд ямар ажил хийж төлөвлөж байгаа бол клубүүд ба түүний зах зээл. Спорт холбоодуудын санхүүжилт юун дээр оршин тогтож байна? Спорт ба медиа. Энэ бүгдийг инсайдер ярилцлагын цагаас. Сайн бацхан үзэгчтэй инсайдер ярилцлагын нэвтрүүлэг маань эхлэхэд бэлэн болоод байна. Манай өнөөдрийн нэвтрүүлгийн маань зочноор Олон бодолтын фитнесийн холбооны удирдах зөвлөлийн гишүүн Олон Улсын шүүгч Г.Батзориг оролцож байгаа юм аа. За сайн байна уу, та сайхан амарч байна. Сайн байна уу, сайхан амарч байна. Чамд болон телевиз үзэгчд энэ өдрийн мэнд хүргье. За ярилцлага хийх нь ямар ч байсан Олон Улсын про карт болох Олон Улсын томоохон тэмцээнийг амжилттай зохион байгуулсан та бүхэнд бас баяр хүргэе, сайхан тэмцээн болсон харагдсан. За баярлалаа. Мэдээж энэ бол одоо Монгол тамирчид хамгийн их боломж олгож байгаа. Монгол тамирчин гадагшаага тэмцээнд уралдаанд явахад бол маш их замын зардал, за тэгээд бэлтгэлж явж байгаа хоол, хүнс, уурга битмийн гэдээ маш их зардал гардаг. За тэр зардлыг багч гисэн хэмнээд их орондоо мэргэжлийн тамирчин болох боломжийг олгож байгаа бол маш амжилттай тэмцээн зохион байгуулагдсан. За мөн энэ бол бас Монгол улсыг дэлхийн нийтэд сурталчилсан томоохон үйл явдал, спортын томоохон үйл явдал болж чадсанаар онцлог болсон. Тэмцээнд ер нь хэдэн орны хичнээн тамирчин оролцов. Тэгээ манай тамирчдын хувьд ямар амжилт гаргасан бэ? Энэ тэмцээн бол 5 про карт буюу одоо жинжингийн аваргууд хоорондоо өршөлтөөд үнэлэхүй аваргууд нь про карт авах боломжтой байсан. За манай Монголоос бол 5 картнаас 3 картыг авсан байгаа. За тэмцээнд бол 30 гаруй орны нэг 50 орчим тамирчид хүрэлцэн ирсэн байгаа. Томоохон тэмцээн тийм ээ. Тэгээд Олон Улсын чанартай томоохон тэмцээн. Ер нь хэр их зардал гарсан юм болоо. Тэгээд санхүүжилтээ хаанаас яаж одоо зохион байгуулсан бэ? За нэг тэмцээнд бол нэг 200 орчим сая төгрөгийн зардал гарсан байгаа. За санхүүжилт бол мэдээж спонсоруудын орлогоос бол ер нь альж одоо спортын оролдоор тэмцээний гол одоо санхүүжилт бол спонсорууд байдаг. За мөн тэмцээний онцлог маань өөр бас хураамжтай байсан учраас бас тамирчид өөрсдөө такс төлж тэрнээс нь бас тодорхой хэмжээний санхүүжилт болсон байгаа. За мөн манай спорт маань онцлогтой одоо үзэгчтэй спорт учраас бас одоо тикет билетний орлогоос бас тодорхой хэмжээнд санхүүжилтүүд бол болсон байгаа. Энэ тэмцээн ер нь яг энэ Монгол улсад зохион байгуулагдсанаар гол ач холбогдол нь юу юм болоо тэгээд ер нь зүгээр одоо үзэгчд тийм ээ хөндлөнгийн бидний харж байгаа нүдээр бол тамирчид маань цааш олон улсын тавцанд гараад мэргэжлийн тамирчидтай өрсөлдөх юм боломж нэгдэж байгаа гэж ойлгож байгаа. Ер нь аль спортын одоо хамгийн дээд түвшин бол мэргэжлийн түвшин байгаа. Тэгэхээр бидний сайн мэддэг мэргэжлийн боксер одоо яг Монгол улсын жишээ гэх юм бол одоо төгс цогт гавьяат маань байна. Яг тэрнтэй ажиллахан Америкийн NBA мэргэжлийн спорт яаж зах зээлд танигдж ямар их мөнгө босгодог вүлээ. Яг тэрнтэй ажиллахан бодибилдинг фитнесийн мэргэжлийн тамирчин буюу Мистер Олимпиад оролцох боломжтой болно гэсэн үг. Тэгснээрээ тэр тамирчны нэгдүгээрт хувь хүний карьер маш өндөрт дэлхийн нийтээр өснө гэсэн үг. Хоёрдугаарт бол Монгол улсын нэр хүнд явж байгаа. Гуравдугаарт тэр тамирчин нийгмийн бүхэл асуудлуудыг одоо санхүүгийн хувьд бол хамгийн боломжит одоо хөлбөр одоо хамгийн өндөр шагналтай санхүүгийн хувьд одоо спорт тамирчны хувьд бол маш том боломж болж байгаа л гэсэн. Олон улсын тавцанд гарахаар ер нь манай тамирчдын өрсөлдөх чадвар нь хэр зэрэг байд юм болоо. Та түрүү хэлсэн Мистер Олимпиад гэдэг Мистер Олимпиад бол бодибилдинг спортын ноён өргөл тийм ээ. Ер нь яг энэ тэмцээнд цаашдаа ирээдүйд манай тамирчин орж Мистер Олимпиагийн тайзан дээр гарах боломж болцоо юу гэж харж байна? Бидний зүгээс ялангуяа одоо Мистер Олимпиад оролцох одоо ойрын нэг 3-5 жилийн дотор эхний ээлжинд бид нар Мистер Олимпиагийн тайзан дээр Монгол тамирчин зогсоох зорилготой ажиллаж байгаа. За мөн чадвал бид нар нэг 25 жилийн дотор нэг топ 5 тэгээд төрүүлэх хөрөлтөнд тамирчдын бодлогоор бэлдэх тэрний одоо эдийн засаг санхүү болон бүх менежментийг хийх зорилттой ажиллаж байгаа. За мэдээж одоо Монгол тамирчдын ур чадвар гэх юм бол сүүлийн үед одоо бикини мисс буюу одоо хамгийн гоё эмэгтэй одоо биетэй тамирчин төрүүлдэг ангиллал болон менс физик, классик физик гэсэн ангиллуудад одоо Монгол тамирчин, Аз тамирчин өрсөлдөх бүрэн боломжтой. За менс физик буюу шорт ангилд бол дэлхийн нийтээр өрсөлдөөн маш их байдаг ч гэсэн за Монгол тамирчид ч гэсэн яг тэрийг даган дуурайж хөгжиж байгаа учраас бол тэр
төрлүүдэд бол амжилт гарах бүрэн боломжтой. За бодибилдинг бол үнэхээр юм бас нэг хагас 100 жилийн хоцрогдолтой, 50 жилийн хоцрогдолтой явж байгаа учраас яг бодибилдингийн ангиллаар одоо Мистер Олимпиагийн шилдэг 5 руу ороход бол бидэрт маш их цаг хугацаа, хөрөнгө мөнгө, менежмент шаардлагдан. Тэгэхээр Мистер Олимпиагийн боломжтой 3 төрөл рүү бол ойрын 5 жилийн дотор бол бид нар Монгол тамирчин одоо төрөн гарах зорилготой ажиллаж байгаа. Яг одоо ер нь аль улсын тамирчид илүү одоо бодибилдингийн спортоор илүү амжилт үзүүлж байна. Мэдээж Америкийн нэгдсэн улс бол одоо бүхэл спортод одоо номер 1 байхын төлөө өрсөлддөг. За дээрэс нь бол Европ хүний бие онцлог бол цаанаасаа төрсэн одоо өргөн мөртэй, өндөр нуруутай, маш гоё гоо зөмчтэй. Нэмэх нь Азаас бол Ираны тамирчид бол илүү их дамгаалдаг. За мөн одоо хятадын тамирчид ч гэсэн сүүлийн үед бол бас их өрсөлдөөнд орж ирж байгаа. Монгол улсад ер нь сүүлийн хэдэн жил ажиллаад хахад бодибилдинг за яг зүгээр фитнесийн спортоор хичээлдэх сонирхолтой хувь хүн тийм ээ залуучууд бол их болсон байна. Тэгэд энийгээ дагаад бас фитнес клубүүд ч гэсэн эргэлтээ дагаад бол их болсон байна. Энэ яг хөгжил мөн үү танихаар? Нэг талдаа хөгжил мөн олон болж ийнэ гэдэг маань өрсөлдөөн бий болж байгаа. Тэрнээс дээрэс нь бас нийгэм одоо өөрөө энэ спортыг одоо хүлээн зөвшөөрөх одоо тохироо бүрдсэн гэх юм уу да. Тэрний юу гэхээр одоо албан бус судалгаагаар 200 гаруй фитнес клуб Монгол улсад том жижиг нээсэн үйл ажиллагаа явуулж байна. Тэр болгонд маш олон залуучууд одоо эрүүл мэнд гоо сайхандаа анхаарч цагийг бас зөв боловсон өнгөрүүлж, дээрэс нь хорт зуршлаас салж, за мөн зөв зөвхөстэй хоолж, эрүүл мэндэд маш том хөрөнгө оруулалт хийж байгаа. Энэ спорт яагаад нэг талаа хөгжил ингэж нийгэмд ийм хорцтой хөгжиж чинь гэхээр нэгдүгээр даган дуурайж байгаа юм. Үнэхээр ижилхэн төвчний зүгээр оюутан 2 залуу байхад нэг залуу нь үнэхээр гоо сайхантай болоод одоо гизний 6 болцсон гараад ирэхээр нөгөө залуучууд бас тэр шиг болохын тулд даган дуурайдаг. Хоёрт нь болохоор энэ бол бид нар социализмын үед 8 тоот дасгал хийдэг байсан өглөөрт босоод яг тэрнтэй ижилхэн тэрний орчин үеийн хөндрүүлсэн одоо системтэй төлөвлөгөөтэй ийм л спортын төрөл нь болчиход байгаа. Тэгэхээр маш олон хүн амрагдах боломжтой, нас хүйсний ялгаа байхгүй. Дээрэс нь 8 настайгаас 80 настай хүртэл хүн хийж болдог. Тэргээр онцлог учраас олныг хамраад байгаа. Хамгийн гол нь Монголын бодибилдинг фитнесийн холбоо болон энэ спортыг хөгжүүлж байгаа хүн бүрийн одоо зорилго бол бодибилдинг фитнесийн спортоор дамжуулж эрүүл Монгол хүнийг одоо бүтээгдэл оршиж байгаа гэсэн үг. Тэгэхээр олон фитнес клубүүд та түрүүн 200 гаруй фитнес клубүүд байгаа гэсэнтэй. Тэгэхээр 200 гаруй фитнес клубүүдэд ойролцоогоор нэг фитнес клубд ч дор хаяж 2 багш тасалжуулагч байх шаардлага гарч байна. Тэгэхээр энэ олон багш тасалжуулагч нар ер нь яаж гарч ирж байна? Яг мэрэгжлийн байж чадж байна уу? Энэ бол одоо яг нийгэм тулгараад байгаа гол асуудлуудын нэг мөн. За хоёр дахь асуудал нь юу гэхээр фитнес клубын стандарт гэж юм байгаа юм. За нэг хүн мөнгөө төлөөд одоо эрүүл мэндэд анхаарах гатал одоо байрны подволд байдаг юм уу, агаар жүлдгөө орчинд байдаг юм уу, зориултын бус тоног төхөөрөмжтэй одоо эрүүл ахуйн шаардлага хангаагүй бол тэр хүн эдийн засаг за тэгээд дээрээс нь цаг хугацаагаар хохирч байгаа юм. Нөгөө талдаа засгалжуулагчийн асуудал байгаа юм. За өмнө нь бол одоо авраг бие тамирын дээд сургууль, маа альтус бие тамирын дээд сургуулиуд засгалжуулагчийг бол 4 жилийн бакалаврын зэрэгтэй бэлтгэдэг байсан бол хууль эрх зүйн орчин одоо яг бүрэлдээг байгаа учраас хин дуртай чи итээр хоёулаа шууд фитнес клубт очиод багш хийхэд хинч биднийг шалгахгүй, хинч бидний стандартыг одоо энэ хүн багш мөн байна гэж хэлэхгүй учраас хүн болгон хичээлэх боломжтой болчиход байгаа. Энийг одоо бид нэр одоо өөрчлөх үүднээс бол Монголын бодибилдинг бизнес холбоо багш засгалжуулагчийн сургалт явуулж байгаа аль биесний сертификаттай. Тэгэхээр сургалт семинарт ер нь их багш засгалжуулагч нараас хамрагдчихин зүгээр та түрүүн хэлсэнтэй энэ бол буруу голдролоо гэд. Тэгэхээр одоо ер нь яг энийг зөв голдрол руу оруулаад зөвхөн сертификаттай хүмүүс одоо фитнест очиж багшлана. Энийг ярин хэвшүүлэхийн тулд хэр их хугацаа шаарддаг вэ? Ямар ч сан эхний ээлжинд бол нэг жилийн хугацаанд бид нар энийг тогтмол хийх ёстой гэж бодож байна. За дээрэс нь бас нэг таатай нэг юм саяын хэлсэн дээр нэмэт хэлэхэд Монгол Улсын засгийн газраас эрүүл мэндийн даатгалаас нөхөн олгоор олохтой холбогдуулаад журам гаргасан байна. Нэгдүгээр фитнес клубүүдийн ажлаачлаа. Тэрний дараа фитнес клубүүд дээрэс нь юуны заавалчгүй багшийн сертификаттай хүн багшлана гэж заагаад өгчөж байгаа. Өмнө нь Монголын бодибилдинг фитнесийн холбоо багшийн сургалт зарахаар тэр сертификатыг авсан ч фитнес клубт багшилдаг байсан. Тэр сертификатыг аваагүйсэн багшилдаг байсан.
Монголын Бодит бизнесийн холбоо нийгэмд үйлчлэх төрийн бас байгууллага, сайн дурын байгууллага болохоор хин нэгэн бизнесийн байгууллагын дотоод ажилд нь оролцоод сертификат багшлуулсан байна гэсэн эрх зүйн ямар ч акт хориглох ямар зүйл зат байдаг гэсэн. Одоо бол харин эрүүл мэндийн даатгалаас мөнгө авахын тулд клубын стандарт тусах хэрэгтэй юм байна. Стандарт клуб дотор багшилж байгаа багш нь аттестацлагдсан сертификат багш юм байна гэдээ заагаад өгч байгаа учраас тэрний суур ажил болгож саяын сургалтууд хийж байгаа гэсэн үг. Энэ сургалтанд хамрагдаад тэр хүн сертификат хийж багшнаа л гэсэн ойлголттой болж байгаа гэсэн үг. Хөндлөнгөөс ажиллаад хараа бодибилдинг фитнесийн спортыг мэргэжлийн түвшинд өндөр түвшинд одоо хичээлээд явъя гэвэл бас зардал мөнгөний тал дээр их гардаг спорт юм шиг харагдаад байдаг л та. Одоо манай бодибилдинг фитнес спорт айгүй онцлогтой, маш их онцлогтой. Тэрний нэг онцлог энэ мөн. Та фитнесээр хичээлэх гэж байгаа бол яг мэргэжлийн багшсгалжуулагчийн удирдлагын дор зөв зөвхөстэй хоол унс хэрэглээд зөв зөвхөстэй дасгал хөдөлгөөн хийгээд байхад бол тийм айхтар өндөр зардал бол гарахгүй. Яг мэргэжлийн тамирчин болох зорилготой одоо олон улс, төв дэлхий, мэргэжлийн тамирчин болох ч байгаа тамирчид бол үнэхээр их зардал гарна. Тэр бол нэг дунджаар бол 3-5 сая төгрөгийн хоол хүнс, уург амин дэм хэрэглэх шаардлагатай гэсэн үг. Одоо өндөр түвшний тамирчид гадаад дотоод тэмцээнд оролцдог, дотооддоо тэмцээнд оролцоо шагнал урамшууллын тал дээр нь яг ямар хөө байд юм бэ? Гадаадд оролцсон тэмцээний шагнал хэр зэрэг байд юм? Монгол дотооддоогоо тэмцээний шагнал хэр зэрэг байд юм бэ? Олон улсын тэмцээн яг календарсан төлөвлөгөөний дагуу Аз дэлхийн аврах шалралт тэмцээн, Монголын мистер гэдэг тэмцээнүүд бол ер нь шагналын сангүй байдаг. Яг энд зориулаад энэ спорт хөгжиж байгаа учраас маш олон компаниуд нэрэмж тэмцээн болдог. Одоо Монголд ч гэсэн адилхан жил Power Cup гэж боллоо. Энэ хүчирхэг Монгол гэж боллоо. Тэгэхээр холбооны зүгээс яг үндсэн албан ёсны тэмцээнүүдэд нь тамирчтай бэлт зохион байгуулж орж алдаршуулад тэрэн дээрээс гарсан тамирчид маань өөрсдөө энэ спорт маань нийгэмд хөгжсөн учраас тэр өндөр шагналтай бооцоот тэмцээнүүдэд орж шагналын сан хүртэх боломжтой. Тэгэхээр яг тамирчид өөрсдөө маш сайн амжилттай байж чадах юм бол шагнал урамшуулч гэсэн дагаад ирэх боломжтой. Түүнээс манай нөгөө одоо спорт маань өөр 27 энэ жил улсын аврах 27 одоо төрлөөр болох байгаа учраас 27 төрөл бүгдэнд нь ингээд мөнгөний шагналт авахаар тэмцээний төс маань өөр 200 сая төгрөг болчихно. Тэгэхээр бол холбоондоо ч айгүй хүндрэлтэй. Дээрээс нь зөвхөн дөр улсын аврагт максимум 1 юм уу 2 сая төгрөг өглөө өгөхөд тэр тамирчны жилийн хэрэгцээ ч гэдэг юм уу тэр тэмцээний зардал яаж нөх боломжгүй. Гэхдээ бид нар бас зүгээр гар хамгаа зүгээр суусангүй 2020 онд Монголын бодибилдинг фитнес холбооны 30 жилээ болж байгаа түүхт. Одоо энэ ойд зориулаад бид нар үнэлгээ аваргуудаа одоо автомашинаар байлсан байгаа 3 ширхэг автомашин. Дээрээс нь жингийн аваргууд сая төгрөгийн шагналын сантайгаар зохион байгуулах гэдэг одоо ажилдаа орж явж байгаа да. Аль нэг тамирчинтай одоо томхон компаниуд гэрээ байгуулад ингээд нүүр царай болох, рекламада тоглуулах гэдэг юм. Иймэрхүү зүйл бол бодибилдингийн фитнесийн тамирчид донд бол их харагддаг. Тэгээд ингийн тулд шууд тамирчинтай харьцах уу? Аль эсвэл одоо та бүгдээр дамжих уу? Яг ер нь бол хуучин бол холбоонд нь санал тавиад холбоо нь тамирчны санал болгодог байсан. Одоо болохоор бас нөгөө монголчууд ч нөгөө манайд ч гэсэн ялгаагүй бас 2-3 холбоо байдаг. Тийм учраас нөгөө тамирчид одоо бол ингээд заавалчгүй хин нэгний одоо доор хариалахдаг хүсдэг учраас шууд тамирчтай холбогддог болсон. Гэхдээ уг нь бол холбоогоор нь дамждаг бол тамирчид өөрсдөд нь ашигтай. Ягаад тэгэхээр холбоо бүх хариуцлагыг хийгээд гэрээг нь хийж өгч байгаа байхгүй юу? Гэтэл тамирчин компани хоёрын хооронд ямар нэгэн үйл ойлголцол гарах юм бол тэрийг хамгаалах болон гэрээний одоо эрх зүй одоо үндэс байхгүй учраас бол тэр нь тэгээд нэг бүтлгүүтэл болол төгсдөг. Тэрний оронд тамирчид өөрсдөө холбогдохгүйгээр холбооных нь нэр хүнд нь ч өсч идэг, тамирчдын нэр хүнд ч өсч идэг. Тэндээс бид нэр тохирсон тамирчдыг олж өгөхөд бол хамгийн зөв зам нэг нь бол тийм юм байна. Яг одоо бодибилдинг фитнес спортоор үйл ажиллагаа явуулж байгаа хичнээн холбоо байна. Ер нь бол яг 1989 оноос манай энэ холбоо ч ууган холбоо 89 онд үүсэн байгуулагдсан. Ажилтаа цуг анх гарч ирсэн. 96 онд Монголын үндэсний олимпийн орооны албан ёсны гишүүн холбоо гэж өнөөдрийг хүртэл явж байгаа. Тэгээ 2009 онд олон улсад холбоо 2 салсан. Тэрийг дагаад монголчууд бас 2010 оноос хойш дотооддоо 2 салсан. Сүүлд зүгээр нэг тэмцээн зохион байгуулдаг нэг ганц нэгэн тийм хувь хүн холбоо байсан. Тэд нар бол нэг өдөр тутмын үйл ажиллагаа хийдэг. Жилд нэг удаа тэмцээн зохион байгуулах юм уу. Үндсэндээ нэг 2 холбоо байгаа боловч яг бидний нөгөө дүрм журм бодлогооны холбооны бодлогыг одоо яг энэ бол зөв байна гэсэн
нийт клуб болон тамирчдын нэг 95% нь бол манай холбоог даган дуурайж хамтарч ажилладаг байгаа гэсэн. Тэгэхээр хоёр холбооны ер нь хамтын ажиллагаа нь ямар хувь байд юм лөө? Бид нар бол байнга хамтарч ажиллая гэдэг санал тавьдаг, албан бичгээ удаа хөргүүлдэг. Бид нар хамтрын нийлэх гэхэд одоо жишээ нь нөгөө нэгдсэн холбооны нэрийн доор нэгдэж гэх юм уу те. Бидний санал бол эхлээ нийлчээ, нэрээ дараа нь өгчээ. Магадгүй бялдуржуулах урлагийн холбоо гэдэг 89 онд анх тийм холбоо нэртэй байжсэн. Нэр бол дараагийн асуудал. Эхлээ нийлчээ. Гэтэл заавал ч өөрсдийнхөө нэрэн дээр нийлүүлнэ ч гэх юм уу. За дараа нь болохоор допингийн асуудал ярьж байгаа. Манай холбоо ч допингийн эсрэг тэмцэж байгаа. Жил болгон 2-3 тэмцээнд байнга допингийн тест. За тэднийх ч гэсэн тэмцэж байгаа л юм байлаа. Тэгэнгүүт бүх тамирчдаа допингийн тест хамруул гэдэг байгаа байхгүй. Тэгэхээр ч энэ жил гэхэд 400-аас 600 тамирчин тэмцээний циклд явж байгаа. Бүгд тэмцээнд бэлтгэл гэж байгаа. Тэгэхээр 600 тамирчнаас сая 400 мянган төгрөгийн үнэтэй допингийн тест авах гэж байгаа. Бид нөр өөрсдөө мөнгө төлдөг байхгүй. Нэг тестнийг сая 400 долларын ашигч учраас. Тэгэхээр бараг 8 тэрбум төгрөгийн тест авч иж бид нар нийлэх тийм. Гуравт нь болохоор бүх шүүгч нараа шалгалт өгүүлээд манай холбооны юм шалгалт өгүүлээд тэмцэх юм бол бид нар эрх нь болгож гэдэг юм. Ийм нэг дааж давшгүй боломжгүй саналуу тавьчаад маст болохоор бид нар нийлээ гэдэг тэд нар үгүй гэдэг гэдэг. Гэтэл Монголын Мэдүүлэгдэх Бизнес холбооны удирдах зүйл болон энд ажиллаж байгаа бүх одоо үеийн хүмүүс болохоор нийлээ. Хэрвээ шаардлагатай бол бид нар бүгд албан тушаалаа тавьж өгöd ямар ч асуудал байхгүй. Ерөнхий шүүгч вэ, ерөнхий наримч гэдэг. Хамгийн гол нь бид нар нийлчээд дараа нь яах вэ? Нийлчихээр бас нөгөө холбооных нэг юм асуудал. Аль олон улсын холбоогоо дагах юм бэ гэсэн хүртэл санал асуудаг. Тэр хоёулангийн дагая. Нэг жил жингийн номер 1-үүдийг IFBB-ээр нэ нэг жил жингийн номер 2-ыг нь болохоор WBBF буюу Дэлхийн Бодибилдинг Бизнес холбоо, Олон улсын бодибилдинг бизнес холбоо гэж байгаа байхгүй юу? Ингээд салгаа авчих. Дараа жил нь зөрүүлээ явуулчих. Монголдо бид нар системтэй зөв байдлаар хөгжөөд Монголдо хүчтэй болсны дараа бид нар хашаач дараа нь явж болно. 2-3 ч явсан болно. Бодлогоор бид нар нийлэх ёстой учраас ямар нэгэн эрх ашиг нь бол харсан юм бол байхгүй. Тамирчид аль холбоонд ерөнхийдөө аль холбоо зохион байгуулж байгаа тэмцээнд оролцоход бол бүрэн нээлттэй юу? Аль эсвэл одоо юу гэдэг нь танай холбоонд хариалтай гэж байх уу, нөгөө холбоонд хариалтай гэж байх уу энэ төр. Нэг хэсэг бол ингээд хоёр холбоо хоорондоо тамирчин солилцдоггүй байсан. Манай холбоо бол сүүлийн 5 жил бол нээлттэй. Нөгөө холбооны тэмцээнд ч орж болно. Буцаад манай холбооны тэмцээнд ч орж болно. Бид нар хааж боохгүй. Өөрөөсөө хойн журмаар Арнольд классик ч гэдэг юм уу юмд орж болно. Ерөөсөө хааж болохгүй. Тэр хятадд ихэд жилд 700 тэмцээн болдог гэж байгаа байхгүй. Тэгэхээр тэрэнд ч гэсэн орж болно. Ямар ч хааж байх юм байхгүй. Тэгэхээр ерөн зүгээр таны хувийн бодлыг сонсох гэсэн юм л да. Энэ Монгол улсад спортын гэхлээр альч спортод 2 бараг зарим нь 3 4 ч байгаа. Ийм холбоодууд байгаад байдаг. Энийг та бас юу гэж хард юм бэ? Таны хувийн үзэл бодол. Шийдэл олоход айгүй хэцүү болчиход байдаг. Чи тэр яг өнөөдөр ингээд дахиад бодибилдингийн холбоо байгуулж ирэх зүйн боломж нь байгаа. Тэгэхээр хэн юугаараа ялгарч ийна гэдэг нь чухал юм шиг байна. Гэхдээ энийг нэг болох хөшүүрэг нь бол төрд байгаа л гэж би бол харж байгаа юм. Ямар нэгэн хоорондоо олон холбоодын хүлээж авахгүй. Хүлээн зөвшөөрөхгүй гэсэн үг байхгүй юу? Та нар бодибилдинг гэсэн нэг спорт, нэг дүрмтэй, нэг спортоор Монголд үйл ажиллагаа явуулж байгаа бол аруулаа байсан ч гэсэн нэг болоод тэр спортын цол зэрэг аав. Энд чинь төр өгч байгаа юм байхгүй юу? Хэрвээ янз бүрийн олон улсын тэмцээн авах гэж байгаа, төсөл хөтөлбөр хэрэгжүүлэх гэж байгаа бол зөвхөн нэг холбооны нөхдөөд л тэрийг өгнө. Гуравт нь болохоор энэ олимпийн болон олимпийн бус төрөл гэж юусоо болчих хэрэгтэй. Бүгднгийн жагсаагаад нэгдсэн мэдээллийн сантай болгоод менеж шилдэг тэр үзүүлэлт нэг холбоо юм уу, хоёр холбоо юм уу? Хэрвээ нэг топ 10 болгоод нэг 10 хэд нэг олимпийн төрлийн хэдэн нөхдүүдтэй ингээд нэг шгшаагийн тамирчны 370 мянган төгрөгийн цалин авчих шин. Тэдний бүгднийг өгдгөр өгнө. Гэхдээ 10 холбоонд өгчээсэн бол 2-нд нүг тэгээ бүгднгийн сайхан жагсаачих. Тэрэн дээр нь холбоо нэг байх хэвээр. Нөгөө бүх сайн заалтуудыг зааж өгөөд менежмент, санхүүжилт чи ийм байх хэвээр. Олон улсад гаргасан амжилт юм. Нийгэмд үзүүлж байгаа нөлөөг нь хүртэл харах хэвээр. Түрүүний хэлсэн 1000 хүн энэ спортоор хичээлж байгаа юм уу, 100000 хүн хичээлж байгаа юм уу? Хичээлснээрээ эрүүл мэнд гоо сайханд нь ямар ач холбогдолтой юм. Олон нийтийг хамарч ямар юм. Ингээд англиад өгөнгөт жил болгон жудогийн холбоо чөлөөт бүх боксийн засгийн газраас гаргаж байгаа шгшөөгийн мөнгийг авахгүй байхгүй юу?
хамаа алга тэрийг авахгүйгээр амжилт нь унаг олон улсад те манай нэр хүнд багц. Тэгвэл тэр спорт чинь нөө бусад спортуудтай өрсөлдөөд номер 1 боллоо та. Тэгжиж спортын менежмент хөгжил санхүүжилт нэг тишээ болно. Ер нь танах өөрсдөө одоо төрийн аль нэгэн тамир спортын газар ч гэдэг юм уу тийм холбогдож үзсэн үү? Яагаад тэгэхээр таны яг саяны хэлдэг дээр тулгуурлаж яриад байна л да 10,000 хүн тий хичээлдэг. Тэгсэн мөртлөөс нийтийг тэр чигээр нь хамардаг юм спортчууд. Яг бид нар бол эхний ээлжинд бол энэ спортын дэмжих сангаас бол төслөө өгчихсөн манай нэг төсөл бол явж байгаа. Гэхдээ бол яг нөгөө доктортой байж чадахгүй авахыг нь ойлгомжгүй ямар шаардлага хангахаар тэрийг авах нь ойлгомжгүй байгаа юм. Энэ жил бол бид нар нэлээд хүчин чармаалт гаргаж иж бол нэг төсөл маань бол явж байгаа. Тэр бол яг нөгөө багц засгалжуулагч болон олон улсын тэмцээн уралдаан зохион байгуулах, мэрэгжлийн тамирчин төрөн гаргуулах гэсэн зориулсан тэмцээл явж байгаа. Бидний уг нь бол нөгөө анх тэр төсөвчин бол айгүй өндөр дүнтэй одоо төсөл анх бид нар оруулсан байхгүй юу? Юу гэхээр 1-2 тамирчин дасгалжуулагчийг яг Солонгост нь юм уу Америкт нь академик төвшөнд бэлдъя. Тэгээд тэднэрийг авчираад тэднэр нь сургалтаа оруулаад явдаг болёо. Тэгэхгүй айгүйх мөнгө төлөөд нэг удаагийн өчнөг 21 хоногийн турш нэг гадаад хүн авчираад үр дүн айгүй багтаа болчиход идэг. Тийм учраас байнгын тийм үр дүнтэй байя гэд нэлээд өндөр төвшөнд өгнө сэтгсэн. Тэгээд яг хөө бид нар бол төслийн өрөөнд бол гаднаас олон улсын тамирчин авчирч сургалт хийсэн. За дээрээс нь багш засгалжуулсан сургалт явж байгаа тэмцээний амжилттай зохион байгуулсан гэдэг. Бид нар бол үр ашигтай л явж байгаа гэсэн. Бодволтын фитнес спорт гэхэлэр бас нэг зүйлийг ярихгүй өнгөрч болохгүй байна л да. Допинг асуудал энэ бол бодволтын фитнес уураг одоо юу гэдэг амин дэм гэхэлэр л хүмүүс бол допинг юм шиг санаад байдаг. Яг зөв энэ бол маш чухал асуудал. Энэ ганц бодволтынгийн асуудал, спортын асуудал биш. Энэ Монгол улсын спортын асуудал. За гэхдээ эхлээд нэг тайлбар явах хэрэгтэй. Манай масс одоо хичээлэгч нар ард иргэд юу гэж үздэггүй гэхээр допинг уураг хоёрыг нэг гэж ойлгодог. Энэ бол нэг бол огт биш ээ. Тустай юм аа. Нэг нь маш их өндөр ачаалтаа бэлтгэл хийгээд хоол хүнсээс авч чадахгүй байгаа юмыг одоо шууд одоо амин дэм уураг эрдэс бодис болгож авч байгаа гэсэн. Нөгөөх нь бол хүнийг сэргээдэг, хүчтэй болгодог шудраг бүс өрсөлдөөний допинг гэдэг юм. Дээрээс нь 90-ад оны ихээр уург ухаар илгэн задарч өгдөг гэсэн тэр ойлголт одоо болтол тасраагүй байна. Энэ чинь шинжлэх ухааны үндэслэлтэй хүний биед хамгийн хор нөлөө багтай нөгөө уург махнаасаа авах ёстой уургийг чинь савнд савлаад та шууд хэрэглэх гэсэн л одоо утга нь бол тийм юм. За допинг бол одоо юугаар зэвсгээр ярих юм бол зэвсгийн 8. За хар тамхи допинг, спортын хар тамхи бол допинг мөн. За допинг гэдгийг бол Монгол руу сэргээш гэж хөвчлэн орчуулдаг. Сэргээш гэхээс илүү би бол шудраг ус өрсөлдөөн одоо булхацах гэж орчуулвал тохиромжтой юм шиг санагддаг. Допинг дотор сэргээдэг нь ч байгаа, залдах нь ч байгаа. Жишээ нь нэг яг ижилхэн хоёр тамирчин хоёр хил хасахын тулд нэг нь өдөржингөө гүүгээд хамаг энерги алдаад жиндээ орж хахад нэг тамирчин бурсуумыг дуугаад шинжэнгөө шийгээд унтаж хоноо шинжэнгөө шийгээд жиндээр зөксдөг. Энэ бол допинг болж байгаа. Түүнээс тэр бурсуумыг гэдэг юу бол зүгээр бөөрийн хаван хөх зориулттай л ийм байхгүй юу. Тэр допингийн жагсаалт байдаг. За яг энтэй уялдуулаад Монголын бодвол фитнесийн холбоо хамгийн багадаа жилд 2 удаа сургалт семинар өгдөг. Ер нь бол энийгээ бол улирал болгон өгөхийг хичээж байгаа. Олон улсын допинг эсрэг холбоо буюу ВАДА гэж байгууллага байдаг. Тэгээ холбооны үед яг ВАДАтай хэрхэн хамтарч ажилладаг юм бол яагаад тэгэхээр жилээс жилд ер нь бол ВАДАгаас гаргаж байгаа энэ допингийн төрөлд орох бэлтгэлүүдийг бол нэмэгцээр байгаа. Тэгэхээр энийг яг тамирчид энэ одоо энэ бэлтгэлүүдийн мэдээллийг хэр зэрэг авч байгаа юм бол танаа зүгээс тамирчдаас хэр зэрэг мэдээлэл өгч чадчих байгаа юм болоо. Бид нар сая нэг жилдээ хамгийн багадаа 2 допингийн семинар одоо ер нь улирал болгонд тогтмолжуулъя гэдэг яриад байгаа. Энд ч ерөөс ВАДАгийн зааврын дагуу явж байгаа байхгүй. ВАДА гэж ер нь бол бас гадуур яан хамрын ажилтнууд бас жоохон буруу ойлголт явд юм шиг зүгээр ажиглагдсан ярилцлаганаас хийж хагаад ВАДА гэдэг чинь бол олимпийн ороо биш. Олимпийн ороонд дэрэгдэх шинжилгээ авдаг төв лаборатори л байхгүй юу. Зүгээр лаборатори. Тэрийг нэг допингтай ингээл яадаг юм шиг хүмүүс одоо тэмцдэг юу гэдэг чинь бид нар яаж юм гэхээр бидний тестүүд чинь бүгд ВАДА дээр очиж
яаж байгаа. Яг тэгвэл ВАДА чинь дэлхийн маш том хятадд нэг том лаборатори Солонгост байна. Манайхтай ойрхон одоо 2 том лаборатори тэнд байна. Тийшээ бидний шилгээгөө буцааж ирж байгаа. Гэтэл бидний нэг ВАДАтай хамаагүй юм шиг, ВАДАгийн дүрм журмыг баримталдаггүй юм шиг. Бид нар допингийн тест ВАДАгийн дүрмийн дагуу аваад илэрсэн бол нөгөө 2-4 жил эрхийг хасдаг. Яг л ВАДАгийн дүрмийн дагуу. Тэгээ хинээр дамжуулж чинь 96 оноос хойш Олимпийн ороонд гишүүн учраас Монголын үндэсний Олимпийн орооны гишүүн чинь ВАДАтай хамтан ажилладаг гишүүн болохоор бид нэр Олимпийн ороогоор дамжуулаад бүх тест авдаг. Тэгэхээр биднэрт ямар нэгэн тийм хууль бусч гэдэг юм уу эсвэл допингийн одоо эсрэг үйл ажиллагаа явуулдаг ямар ч тийм байхгүй. Танай холбоо Монголын бодибилдинг федерацийн холбоо 30 нас хүрж байна. Тэгээд удахгүй бас 30 насны чинь босгон дээрх хамгийн том тэмцээн болох гэж байна. Тэмцээнийхэн талаар мэдээллийг үзэгчдэд өргөд 30 жилийн өрөөнд ер нь ямар ажлууд хийхээр төлөвлөж жилийн циклдгийг сонссон бэ? За мэдээж бид нар бол 30 жилийнхаа одоо 19 оныхоо төгсгөлийн одоо шинэ жилийн үйл ажиллагаагаар ер нь бол нээлттэй хийгээд бүтэн жилийн хугацаанд 30 жилээ бол тэмдэглэж өндөр одоо өнгөрүүлнэ. За тэгээ 30 жилийн зориулсан хамгийн томоохон арга хэмжээнүүдийг бол одоо яхаа аргагүй нэг Монголын мистер тэмцээн болно гэсэн үг. За тэр ч утгаараа бид нар маш их ач холбогдол өгч байгаа Монголын мистертэй шагналын сандч гэсэн. За мөн бид нар бүх одоо өмнөх ажиллаж исэн түүхээ бид нар мартаж болохгүй. Үеийн шилдэг тамирчид, үеийн шилдэг одоо нарийн бичиг ерөнхийлөгч нартаа бас хүндэтгэл үзүүлнэ. За 30 жилийн бид нар бас зориулж баримтат кино хийхээр төлөвлөж байгаа. За бидний хийж байгаа бас 30 жилийн зориулаад томоохон бид нар сайн улсын аян хийх зорилттой ажиллаж байгаа. Бид нар 3 жилийн 4 жилийн бас нэг одоо 20 ангид бид нар бас нэг фитнес клубын тохижуулж өгсөн. Маш их тэд баярлсан. Яг энэний хүрээнд бид нар ер нь бол бид нар дандаа авдаг биш, өгдөг, нийгэм сайн сайхныг сурталчилан таниулдаг. Одоо эрүүл амьдралын хий маягийг л голны нийгэмд сурчлах гол зорилготой учраас ойн хүрээнд бол маш их ажлууд хийж байгаа. Тэгээ сая бол томоохон ажлууд бол юм байна да. За ингээд урилгыг хүлээн авч сонирхолтой яриа өрнөсөн танд баярлалаа. Танаа бас танд болон танаа холбооны хамт олон 30 жилийн баярын мэндийг хүргэе. Цаашдаа бас олон шилдэг тамирчин төрүүлэх болтугай өөрсдийнх нь гол зорилго болох мистер Олимпиад тэмцээнд Монгол тамирчин гаргаасаа гэсэн ерөөлийг хүсье. За маш их баярлалаа. Ер нь бас танай телевизийн хамт олон бас энэ нашрамд баярлж авдаа хэлье. Ер нь одоо спортоор дамжуулж маш их хүмүүст өгдөг. Маш мэрэгжлийн төвшөнд одоо байдаг учраас танай телевизийн хамт олон. Би бол найз нөхдөд бол Монголын ESPN л гэж та бүхний та бүхэнд ч гэсэн ажил амжилт хүсье. За баярлалаа. Нэд үзэгчтэй сая дээр ярилцлагын нэвтрүүлэг маань түрээд өндөрлөж байна. Өнөөдөр манай өнөөдрийн нэвтрүүлгийн зочноор Монголын бодибилдинг фитнесийн холбооны удирдах зөвлөлийн гишүүн Олон улсын шүүгч Г.Батзориг оролцлоо. Ингээд дараагийн дугаараар иргэд уулзлаа. Түр баяртай. Монголын спортын хөгжил ямар шатандаа яваа вэ? Спортын холбоодууд ямар ажил хийж төлөвлөж байгаа бол клубүүд ба түүний зах зээл спорт холбоодуудын санхүүжилт юун дээр оршин тогтож байна? Спорт ба медиа. Энэ бүгдийг инсайдер ярилцлагын цагаас